Сайн бацхан та бүхэндээ өнөөдрийн мэдрэг. За гадаа яг одоо Солонгост хариу мөрөө болсон байна. Өрөө олж байна. За тэгээд машин байранга төгжрөл дундаа хордны зам дээр бичлэг хийхээр боллоо. За тэгээд мэдээж аюултай боловч зүгээр сонирхолтой үүднээс хордны зам дээр бичлэг хий. За тэгээд анх Солонгост ирээд таньж мэддэг нөхдүүд рүүгээ залгаал ажилд орох боломж нэлээд байгаа гэж бодсон боловч тусыг хийс олсон. За тэгээд найс нөхдөр холбогдоод ажил төрөлд орж чадаагүй. За тэгээд мэдээж намайг тосч авсан ахтайгаа хоёулаа тухайн үед MJL Club гэдэг нэртэй сайтаас ажлын зар хайж байгаа ямар ч ажил нэг тавилга зөв ажил болсон. За тэгээд маргааш өглөө нь шууд Сувон гэдэг газар руу явж исэн. За тэгээд Сувонд очоод мэдээж манай ах маань өөр ажилдаа учраас ганцаараа явсаар байгаа ямар ч мэдэн бодолсаар байгаа өглөө очиж ажил гарч ирсэн. За тэгээд тэгэнгүүтээ дээрэс нь яасан гэхээр надтай хамт 2 арбат ирж исэн. Тэгээд гурлаа арбатих тэгээд үндсэн 4-5 залуучууд байсан. Тэд нар бол тусдаа байрладаг байртай, ажлын байртай. За бид гурав бошоо буудал байрлаад 5 өдрийн ажил хийхээр болсон. За тэгээд мэдээж бид гурав сайн байх юм бол үндсэнээр ажил үлдэнэ. Дөнгөж ашиглалтанд орж байгаа барилгын тавилга угсардаг залуучуудын тавилгын ингэж өрөөнд орол тавьдаг тийм ажил зөсөн. Тэгээд нэлээд чанга байсан. Нэлээд хүнд. За тэгээд нөгөө мэдээж дисплей автонгууч аягүй хүнд, дотор аягүй олон ширхтээ өндөр тавилганы дисплей автонгууд байсан. За тэгээд эхний өдөр өнгөрсөн, хоёр дахь өдөр өнгөрсөн. За эхний өдөр өнгөрсөн чинь нөгөө залуучууд маргааш өглөө нэрч бид гурийн гарыг атхуулаа. За тэгээд яасан бэ гэсэн чинь анх ирээд тавилга зөж байгаа залуучуудаа техникээ буруу сурснаас болоод буруу өргснөөс болоод маргааш өглөөнөөс нь эхлээд нөгөө тавилга зөөгд бэрхшээл тулгардаг гинэ гараа атч чадахгүй шүү дээ. Гар нь ерөөсөө ингэж ирээл ерөөсөө байхгүй болчихдог. Тэгээ манай хоёр гараа атч чаддгүй. Би яах вэ? Гараа атгаад байдээ. За яагаад гэвэл нөгөө залуучууд анх бидэрт ажил хийхэд бас зарим залуучууд нь гоё техник ингэж өргөөл зүгээрээ ингэж өргөөл нурууж өрөхгүй ингэж өргөөл гаргаж маргааш өглөө одоо юу гэдгийг гар марыг чинь одоо атгахад хүртэл асуудалгүй байдгийн. Тэгээд болон заасан. Тэгээд би нэг тодорхой хэмжээний сурж авангуудаа амар байсан учраас яг тэр аргаар нь тавилга зөгөөд эхний өдөр ямар ч өнгөрөөд 2 дахь өдөр өнгөрсөн. За 3 дахь өдөр өнгөрсөн. За 3 дахь өдрийн өдрөөс эхлээд нөгөө залуучууд бас өглөө ирсэн чинь бид гурийн нурууг сөхөж үзээ. За нуруу нь яаж гэсэн. Маа нөгөө хоёр жоохон нуруу өвдөл хэцүү байна гэж өмнөх оройн осонд орохын өмнө нэг тийм юм яриад гүгээд байсан. Тэгсэн чинь өөрхийн амт буруу техник ч юм уу эсвэл жоохон нөгөө туранхаагаас шалтгаалаад нурууг нь явж үрээ иждэг юм байлээ. Нөгөө тавилга ингээд нуруундаа хурж үүсээрээд хүнд юм нүр үүсээр хагаад яг нэг юм ингээд хотоод юм овор хэсгийг нь үүсээр хагаад арьсан цоороо цаанаас улаан махан гараад ирдэг юм байлээ. Тэрийг нь нуруу цоорох гэж ярьдаг юм байлээ. За тэгээд нөгөө хоёр мөн сүүлийн 2 өдөр ирэхэд бол ажил хийхэд бол бэрхшээлтэй болоод дээрээс нь хүнд байсан учраас нураалтай ажил чиглэл бас нэг тийм юм яриад тухайн үед тухайн ажлыг хийж чадхаа байсан. За тэгээд миний хувьд яасан гэхэд мэдээж тэр хоёр ажил хийхгүй байсан учраас их чадхаа байсан учраас би бас яах нь хомроонд нь өртөөд бид 5 өдрийн дараа бай болсон. За тэгээд ямар ч гэсэн нэг хамгийн гоё юм нэг гоё байсан. Цалингаа аваад явсан. За бэлэнгээр аваад явсан. Тэгсэн чинь хамгийн гоё нь шүү дээ. Миний Монголд шүү дээ. Сар зүтгэхэд олдог байсан цалингаа би 5 хоногийн дотор олсондоо би маш их баяртай байсан. За баярлалаа. Юу за яста чинкээ одоо алах юм байна, ураадах юм байна гэж бодоод тухайн ажлаасаа маш гоё энерги аваад нөгөө залуучуудаа баярлалаа гэж салж байсан. За тэгээд тэр мөч маш ойрхон над маш тодхон санагдчихээн. Тэгээд мэдээж үнцэнээр үлдсэн бол бас тухайн үед яах нь бас ингээд амьдрал бас арай өөр ч юм уу бас ингээд сонирхолгүй ч юм уу ингээд адал явдалтай өргөжлөхгүй байсан байж магадгүй гэж би бас миний хувьд бас боддгоо. За тэгээд мэдээж цалингаа аваад одоо намайг дорч авсан ахтайгаа очингуудаа хамгийн түрүүнд яах нь Солонгос уламжлалаар хамт хоол идсэн байгаа. За тэгээд маш гоё сэтгэлдээ тухайн ажлаас буцаа. За тэгээд тэрнээс цааш нэга өшөө гоё юм болноо. За тэгээд та бүхэн миний бичлэгийг сонирхон үзээрэй. Гоё юм болно шүү. За тэгээд баярлалаа та бүхэндээ. Лайк, шеэр, follow дарахаа мартаваа. За хордны зам дээр бичлэг хийх аюултай шүү болохгүй шүү. За баяртай.